Тэгэхээр сүүлийн үед гидсний халдвар төвчин янз бүрийн хоолноос хортлог авах тохиолдол илбэг болсон байна. Өнөөдөр л ихэд 53 дугаар сургуулийн хүүхдүүд сурагчид одоо хоолны хортлог авлаа гэсэн мэдээлэл ирсэн байгаа. Энэ мэдээллийн мөрөөр бид халдвар төвчин судлалын үндэсний төвдөр ирлээ. Харамсалтайг яг одоогор энэ талаарх мэдээллийг өгөх боломжгүй гэсэн хариултыг Сүрэн Дэмж өгч байна. Тэгэхээр яг бидний дууснаар бол өнөөдөр яг энд 10 гаруй хүүхэд ирээд байгаа юм байна. Хүүхдүүд цөмөрөө сүүнээс хорцсон гэсэн ихний юм байдлаар тогтоогод байгаа байгаа юм байна. Тэгэхээр Монсу компани сүүгээс хорцсон байж болцгүй юм байна. Ямар ч байсан шууд цагийн менес түүлчэд бид та бүхэнд одоо энэ хүүхдүүд юунаас хорцсон талаарх мэдээллийг цаг хугацаа алдахгүй хүргэх болно. Тэгэхээр энэ хүүхдүүдийн тоо хідэж хурж магадгүй юм байна. Яг тэгэхээр яг одоо халдвар төвчин судлалын эмчнэр энэ сүүг уусан өнөөдөр хичээлдээ явсан 53 дугаар сургуулийн хүүхдүүдийг гэрээр нь явж шинжилгээ хийх ажил зохио байгуулж байгаа гинэ. Тэгэхээр 53 дугаар сургуулийн сурагчид одоо хортлог авлаа гэсэн мэдээллийн мөрөөр ирж байгаа юм даа. Бодит байдлыг та танилцуулах уу? Тийм ээ, бодит байдал дээр яг хортлог авсан гэдэг нь үнэн. Нийт одоо нэг метр яг халдвар төвчин үндэс халдвар төвчний судал дээр тийм халдвар төвчний тэр эмчлэгчдэр болохоор 11 хүүхэд нэг метр яг эмчлүүлээ байж байна. Гэхдээ сүүлийнээсээ би эмчтэй нь мэд холбоо ярьлаа. Холбоо ярьснаар болохоор яг ноцтой байх тэр хүн бие хүндэрсэн хүүхэд талах гэж байна. Яг одоо ерөнхийдөө гитэн үүлгэсэн жохон доторны бүргэсэн хөвгт байгаа юм байна. Тэгээд тэр энд нь болохоор тусал муслын хордод тайл гарах юм жаа явж байгаа юм байна. Тэгээд яг юунаас хорцсон бах вэ? Энэ болохоор Monsu компанийн сүүнээс хорцсон зөгийн балтаас өгөөд 0-130 грамаар жигтэйгээ савтаас сүүнээс орж байгаа. Энэ ямар очиртай вэ гэхээр өглөө манаас сургалт дээр 9 цагт Monsu ирсэн. Monsu-ын сүү ирээд 9:45-д тараадчих гисэн. Тэгээд техникийн ээлжинд яадаг вэ гэхээр сургуулийн удирдлагуудаар амталгааны өгдөг ихлээд захирал надад ороод нийгмийн ажилтнаар ороод сургалтын менежер ороод эмчээр ордог юм талхан. Тэгээд дээж авах хөрөгчөнд болохоор дөрвөн ширхэг хадгалагдаж үлддэг. За тэгээд энэ нь болохоор бүгдээрээ эсээг үсв бас бид нар бүгдээрээ хамгийн их амтлаа зөвшөөрлөгдөг юм чинь. Эсээг үсв бас тэгээд бид нар зөвшөөрлөгч гэсэн чинь дараа тэгээд тараагдаж эхлэх эхний хоёр анги дээр тараагдаад яг уух гэж эхний хүүхдүүд задлал уугаал ам ам ч сонирм болоод тахна ангийн багш нь давхар амтлаад утсан байна. Тэгсэн чинь л сүүн нь эссэн мэс тал нь ихэнх нисч гэсэн үг байсан байхгүй юу? Тэгэл ийм юм болол тэгэл бидний шууд Monsu компанид эргэлж шууд утцсан. Танаас үуч хийсэн байх гэсэн чи Monsu компани өөрөө ч мэдээгүй гэсэн сүү хийснэ. Өөрөө мэдлгүйгээр бүр өвшө манаас бодож өшөө яг хөө 7 сургууль 6 сургууль тараацсан байсан байхгүй юу. Тэгэл бид нар 6 сургуулийн сүү буцааж татаа манаас сургууль сүү хийсэн чинь мэдчлээ тийм үү. Наад 6 сургуулийн сүү битгий яг уулга буцааж таат гэж хэлээл тэгэл эргэл Monsu-г наашид дуудаал тэгэл хүүхдүүдийн эхнээсээ яг биений өргөж гисэн. Тэгэд манайх болохоор нийт өнөөдөр 268 хүүхдүүдийн цаг өгстөй байсан. Өнөөдрийн байдлаар бүр нийтдээ бүр 881 хүүхдүүдийн цаг өгстөй байснаас бид нар эхний нэг 65 хүүхдүүдийн цаг өгч эхлээл шууд эснийг нь яг давхар амтлагаар мэдээлэл тэгээ шууд болиосон. Тэгэл бус сургуулиудад тараа гэж хэлээл. Тэгэл иймэрхүүл байдалтай болж байна. Тэгэ өнөөг метр бид нарыг 11 хүүхдэл тэрэмлэг төвтүүлчихэл байж байна. Тэгэл одоо хүүхдүүдийн бие гайгуул гэж чинь та иймэрхүүл байдалтай байна. Тэгэхээр сая бид халдвар төвчин судлалын үндэсний төвөөр очиж ирлээ л дээ. Тэгэхээр эмчнэрийн өгч байгаа мэдээлэлээр бол одоо зарим хүүхдүүд нь одоо гэр мөртэй харьцсан ч юм уу тийм хүүхдүүд байвал бид нар бас олж илрүүлэх гээд ажиллаж байна. Яг энэ 11 хүүхдээр хязгаарлагдахгүй гэсэн юм хариулт өгч чинь. Тий, тий, тий. Бид нар өнөөдөр жингөө ар гэрлэнд бид нар уцар холбогдсон. Уцар холбогдоод та нар хүүхдээ ирэж үзүүлээч, шинжилгээ нарууллаач гэхэд эцэх өгдөн. Манай хүүхдүүд зүгээр байна. Яагаад вэ гэхээр бид нар бүгдийг нуулгачих واخхой юм. Зарим нэгэн дүнгийн задлаж байхад нь, зарим задлаг байхад нь, зарим нуугаад талдаа орчихт нь бид нар мэдээ шууд болиосон. Тэгээд л яг ууж исэн хүүхдүүд маань л ингээд биений өрхөд тэр дөрөөл ирэх цогт байгаа юм л та. Тэгсэн чигсэн бид нар яг үгээр амссан чигсэн бид нар цаавал шинжилгээнд оруулах хэрэгтэй гэдэг үгднээс нүгэн сая бид нар хоёр машин гаргаад хоёр эмчтэй анги удирдсан хоёр багш нар гэрээр нь явуулаад шинжилгээ хийлгэхээр явуулчлаа. Ийм л арга хэмжээ авч нөгөө юм байдлаар яддаг юм байна. Тэгэхээр одоо бол цаг бараг 8 болж байна шүү дээ. Тэгэхээр та өөрөө бол ажиллаж байна тийм ээ? Тий. Би яг бол ажиллахаас өөр явахт би тэгэл одоо хүүхдүүд дээр очий гэд нилэн бодоод би яг эмчтэй дээр хүүхдүүд таавч бүгдэнтэй нь холбоо барьж тань л та. Тэгээд дээрээс өгсөн шийдвэрч бас нэг яг гэдэг би мэдээлэлээр зангиж явах хэрэгтэй гэдэг үднээс надад эндээс гарч болохгүй гэсэн. Тэгэл би гарч болно л тэгтээ би нөгөө хамгийн гол нь янз бүрийн мэдээлэлүүд ийж тийш нь бас дамжуулах хүчтэй үүрэгтэй учраас ажил дээр байж ин тэгэл энийг нэг дуусгаал орой хідэн цагт надад гар их нь тэр цагт хүүхдүүд дээр очих гал одоо байж л тэгэл байнга хүүхдүүд хаа очиж дууцаар яриад л тэгэл ингээл байж л энэ да. За тэгэхээр үзэгч та бүхэн сая 53 дугаар сургуулийн захирлын яриаг сонслоо. Тэгэхээр ямар ч байсан Monsu компани энэ сүүнээс одоо хүүхдүүд хорцсон байна гэсэн мэдээллийг бид авлаа. Тэгэхээр энэ сүүний доотлолт бол 2000
10 оны 4 сарын 9-нд үйлдвэрсэн гэсэн ийм бичиг наасан байна. Гэсэн хэрнээ өнөөдөр одоо өнөөдөр үйлдвэрээс гарсан сүү 90 удаа одоо хүүхдүүдийг хордуулчна гэдэг бол байж болохгүй болохгүй асуудал болж таарч байна. Тэгэхээр ямар ч зэн дээр Монсүү компани өөрсдөө хариуцлах хүлээх ёстой болж таарч байна. Хэрвээ энэ сүүг магадгүй олон сургуулийн хүүхдүүд уусан бол өнөөдөр халдвар төвчсөн судлын үндэсний төв ачаалал дийлж чадхааргүй байдалд хүрэхээр байла. Мэдээллийг батгшиг мөнх цаа янаар хүргэлээ.